Нөхөр Сүхбатын бүх үндэстэй болон үрстэй хоёр хүү болсон Сумъяабазар Жаргал баяр нартаа эрт цэргийн баярын мэнд хүргэе гэсэн хүндэтгэлийг зориулахаар хоёр дахь өдрөө дахин залгаж байгаа. Голын тэртех улсын цаханда хонгор минь чи сайн сун уу? Дэлхийн мананд алсхан байгаа ч дэргэд чинь байгаа шүү сэтгэл Технологийн алтан хилийн эр цэргэн биш үү дээ. Хайртай орныхоо төлөө халуун тангарагтай амь шүү дээ. Цэргийн дуутай гойтхон харангаас цэцэгхэн чамдаа тэмүүлэхдээ эвийхэн шувуудаар үгээд байгаа идэрхэн нас минь жавхаажна. Технологийн алтан хилийн эр цэргэн биш үү дээ. Хайртай орныхоо төлөө халуун тангарагтай амь шүү дээ. За, өчигдөр өдөр залгаад, орой бас залгаад, сүлжээ ногт болохгүйсэн, ярьж болохгүй чимээгүй байгаад байсан, маш их залгасан. За, тэгээд баяр нь бүр холдохоос өмнө сэтгэлийн цацал, хайртай гэргийнх нь хүндлэл бэлгийг бичлэг болгон дурсамж болгон хадгалан үлдээе. Ханагар сайхан өвөөгийн баяр, халамжид сайхан аавуудын баяр, хатан зоригт эрчүүдийн баяр, хайр булаасан залуусын баяр, хатуу хорвоогийн номон та байг, халамжид бүсгийн хайр нь та байг, энхрийн үрсийн бахархал нь та байг, энэ улсынхаа эзэн нь та байг, эрхэм сайхан бахархал ханагар сайхан хандаа, эр цэргийн баярын мэндийг хүргэе. Баяр баясгалан бахархал минь болсон энэ амьдралынхаа төлөө тэмцэж зүтгэсэн баатар болсон хань Сүхэд овогт бүх үндэстэй эр цэргийн баярын мэндийг хүргэе. Мөн үргэлжлэл минь үндэс минь үр минь болж энэ сайхан хорвоод жаргал төгс эрхэм сайхан бахдал минь болон баясан жаргаж баясуулан жаргуулж яваа эрхэм хоёр хүү Сумъяабазар Жаргал баяр нартаа бас эр цэргийн баярын мэндийг хүргэе. Эрхэм сайхан бүхнээр дүүрэн цалгисан эрүүл бие сарвуул ухаантай эрхэм сайхан амьдралын хэнээс түгжрэлгүй аваад явах эрэлхэг тэнгэрэлэг нэгэн байж өсөөрэй хөвгүүд минь. Эрхэм сайхан хөвгүүдээрээ бахархаж гангарч бас омогшин жаргаж явдаг шүү ээж нь. Амьдрал насны минь, амьдрах цаг хугацааны минь тэнгэрэлэг нэгэн баяр баясгалан болсон эрхэмээс эрхэм хүндтэй хүмүүн эрхэм сайхан хань чамдаа бас дэндүү ихээр хайртай юм шүү. Чи минь эрүүл энх саруул сайхан байж санасан бүхэн чинь сав дүүрэн бялхаж бодсон бүхэн чинь богц дүүрэн биелэн бадарч явахын дэлгэр сайхан ерөөлийг ханьдаа бас өргөн дэвшүүлье. Хүү минь, хань минь бидний миний зүрхний гэрэл гэгээ эр зоригтой алхам чинь өнөөдөр гэрэлтэж эрхэм сайхан амьдрал чинь аз жаргалаар цалгих эр хүн гэдгийг чинь дахин нэг сануулах эрхэм бахархлын өдөр эр цэргийн баярын мэндийг гэр бүлийнхээ бахархлууд болсон эрхэмсэг эрчүүдэд хүргэе. Эх орныхоо төлөө зүтгэх сэтгэл чинь мэхийнэ. Жаахан өрс минь өчигдөрхөн мэт санагдавч жавхаатай сайхан өрс болон өсч яваа. Ээж аавынхаа бахархал болж яваа үрсдээ эр цэргийн баярын мэндийг хүргэе. Энэ амьдралынхаа бахархал болж хэнээс дутахгүй амьдралаа авч яваа. Хиймэрлэг тэнгэрдэг ханьдаа бас эр цэргийн баярын мэнд хүргэе. Та гуравтаа хайртай шүү гэж гэргийгээс нь ээжээс нь гэсэн хүндэтгэл илгээжээ. Тэгээд энэ сайхан баярын бахдал болгож энэ сайхан дуугаар бэлэг барьж байна. Аз жаргал амжилт бүтээлээр гэр бүл нь цалгиж цалгиж энэ сайхан амьдралынх нь хором өчвөр хосгүй сайхан жаргалан байг. Омголон зангаан орхин гээж олдсон учирлаа нандигнан чухалчилж үлдсэн амьдралаа надад даатгасан жүүрсэн ачаа надаас илүү үгийн эхэнд ханиа магтсан үрсийнхэн төлөө өөрийгөө умартсан ханьдаа хайртай шүү. Эр цэргийн баярын мэнд. Голын тэртех улсын цаханда хонгор минь чи сайн сун уу?. Мананд алсхан байгаа ч дэргэд чинь байгаа шүү сэтгэл минь. Эх нутгийн алтан хилийн эр цэргэн биш үү дээ. Хайртай орныхоо төлөө халуун тангарагтай амь шүү дээ. Сэлгийн дуутай буйтхан харангаас цэцэгхэн чамдаа тэмүүлэхдээ эрэх шувуудаар үгээд байгаа идэрхэн нас минь жавхаажлаа. Эх нутгийн алтан хилийг эр цэргэн биш үү дээ. Хайртай орныхоо төлөө халуун тангарагтай амь шүү дээ. Хайр тань эрхэм хөвгүүд минь, эх орны бахархал болсон эрчүүд та нартаа эр цэргийн баярын мэндийг ахин дахин хүргэе. Эр зориг тэвчээр түшиг тулгуурууд минь, та нар минь байгаад үргэлж баяр жаргалаар бялхаж байдаг шүү. Ээж нь гэргийн миний амьдралын түшиг болсон хань минь, миний бахархал болсон хөвгүүд минь, та нарынхаа нөмөр нөөлөг хүч чадалд ээж нь хань нь үргэлж итгэж бахархаж явдаг даа. Эх орон гэр бүл ирээдүйн төлөө эр хүн шиг зогсож чаддаг та нартаа эр цэргийн баярын мэндийг халуун хамгийн халуун сэтгэлээсээ дээдлэн хүргэе. Миний амьдралын бахархал хамгаалагч хань минь, миний зүрхний бахархал болсон хөвгүүд минь, та нар минь дэргэд байхад дэлхий хүртэл аюулгүй мэт санагддаг. Та нарынхаа түшиг хайранд би хамгийн аз жаргалтай эмэгтэй, хамгийн аз жаргалтай ээж байж чаддаг. Эр хүн гэдэг нэрийг жинхэнэ утгаар нь авч яваа та гуравтаа эр цэргийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү гэр бүлийнхээ бахархлуудаа. Улуус нутаар минь жаргалтай та угтаад ээж минь нулимстай усан өрөмддөг шаргал намраар удахгүй очихыг минь хүлээж байгаа. Эх нутгийн алтан хилийн эр цэргэн биш үү дээ. Хайртай орныхоо төлөө халуун тангарагтай амь шүү дээ. Хайртай Монголынхоо төлөө халуун тангарагтай амь шүү дээ. Амьдрал гэр бүлд аз жаргал ивээл ерөөл ертөнцийн дүүрэн бүхний хүсийг гэр бүлээрээ аз жаргалтай ивээл ерөөлөөр дүүрэн эрүүл энхээр элбэг дүүрэн эрхэм сайхан бүхнээр тэгш дүүрэн байж амьдралынх нь хор мөчөр аз жаргал байхын хүсгүй ерөөлийг гэр бүлд нь өргөн дэвшүүлэн өрөөн хүсье.